Эсвэл зургийн зантай, түрхэн ааштай, тий, уурлал нь бие лүгэ муха уу хэлнэ. Болийг гарлаа, ерөөсөө чадхаа боллоо, боллоо гэж. Тийм асуудал гарч ирсэн. Тэгэл бүх зүйлийн ард гарсны дараа болвол бас гоё мэдрэмж өгд юм билээ. Хамтдаа ингээд энэ хүртэл явцсан байна гэдэг чинь өөр айгүй том амжилт гэж ойлгот. Гарааны бизнесүүдийн ундаг хамгийн том шалтгаан баг. Баг. Баг гэдэг юм аа.